Эрхөн 13 их найдын 200-од ажил хийх юм байна л да. Тэгээд энэ их усруудыг ингээ харахалаар яг төрийн оролцоогүй нь үндсэндээ 23% байна л да их уср. Бусад нь усын төсөв, зээл тусламж. За тэгж явснаа төр хувийн хөвчлөл болоод яг төрийн оролцоогүй хийхтэх нь энэ 13 их найдын 23% нь. Бусад нь ямар нэгэн хэмжээгээр төрийн оролцоотой. Тэгэхээр эндээс одоо ч манайх чинь явсаар байгаад төсөв нь бараг эдийн засгийнхаа 40% өрчсөн. Төрийн өмчит компаниуд нь өнгөрсөн хугацаанд улам томроод байдаг. Дахиад дээрээс нь одоо энэ 10 хэдэн их найдын 70% нь ямар нэгэн хэлбэрээр төрийн өмчийн оролцоотой төсөл хөтөлбөрүүд. Тэгэхээр энэ эдийн засгч одоо ингээд улам төржөөд ингээд яваад ивэл нөгөө нэг үр ашиг бидний барьж байгаа бодлого зах зээлийн эдийн засаг энэ олон зүйлээс чинь энэ бодлого чинь бүр нөгөө тийшээ ингээд явчих юм шүү. Тэгэхээр одоо энэ 24 оны төлөвлөгөөнд Монгол улсын төсвийг ер нь одоо 37% байгаа үлээ. Энийг яг яаж бодож байгаа үлээ? Нэмэгдэж байгаа мó, хасагдчихж байгаа мó, ямар бодлого барьж байгаа? Тэр одоо байгаа төрийн өмчит компаниудыг олон нийтийн болгох, хувьчлах, энийн дээр тодорхой тоо хэлбэл ямар шиг хувь процентын өөрчлөлтийг бодож байгаа вэ? Тэгэхгүй бол эн чи одоо нэг олон зөвдгүүтэйч мэдээж сонсогддог олон ажил байна. Дахиад төрийн оролцоо, төсвийн оролцоо гэдэг зүйл асар ихээр нэмэгдэх нэ. Хоёрдугаарт нь энэ хөгжлийн хөтөлбөрийн тэр хүний хөгжил хэсгээс ч бас харлаа тодорхой зүйлүүд харсангүй. Юу нэг эдийн засаг бахаа ажил хийгдэх юм байна, эдийн засаг өснө гэж тооцож байгаа юм байна. Тэг хүний нөөцийн бодлого одоо яг хаана явж байгаа вэ? Ажиллах хүчний тооцоог яаж хийж байгаа вэ? Яг одоогийн нөхцөл байдал дээр юу нэг ховын сектор болоод бусад газарт чинь за төрдөж өссөн тэр гадагшаага бизнес бол одоо бүгдээрээ дайчихаар байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ажил хийх хүнээ ер нь хаанаасаа яг яаж бодож байгаа вэ? Хөдөлмөр оролцооны төвшин, ажилгүйдлийн төвшин энэ олон зүйл энэ хүний нөөц тал дээр ямар яаж тооцож байгаа? Яг хүн нь яг байгаа мүү үгүй мүү? Лавл миний мэдхээр одоо хоёрын секторуд энэ барилга байшин, зам гүүр, олон зүйлүүд дээр бол лавл хөнгөл болчиход байгаа. За. Цагтгэрлэг шин асуултанд хариулъя. Би сүүлийнхэн тэр хүний мэдрэгчлээ боловсон өчнээ тухай асуудлаар яг ингээд эдийн засгийг цаашаа тэлэх юм хэмжээндэр яригдаад эхлэхээр яа харахгүй одоо Монголд хурцаар дутагдж байгаа зүйл бол энэ боловсон хүчний ажил хүн нөөц. Тэгэхээр бид нар ингээд боловсролын салбарыг аваад үзэхээр өнгөрсөн хугацаанд 10 жилийн ерөнхий боловсролын сургуулийнхаа тогтолцоог ярьж байгаа нэгдээд сургуулиудыг нэлээ сайн ярьж ирсэн. Тэгэхээр энэ жилийн энэ 24 оны жилийн төлөвлөгөөнд хамгийн онцлог зүйл бол боловсролын салбар дээр бид нар хамгийн гол асуудлыг хуучнаар одоо нэг тэмцэх гэдэг юм уу, техник гүмжигдэх гэж юм уу, тэр ойлголт төр. За уян нөгөө Косен сургалтын хөтөлбөрийг аймаг бүрд мэрэгжлийн болон техникийн боловсролын сургалтанд нэвтрүүлэх гээд бүр ийм онцгойлон энийг оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл за ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиуд тэр яг одоо явж ирсэн явгаараа яваад тэр бодлого нь явах. Гэхдээ энэ жилийн төлөвлөгөөн дээр бүр онцгойлон тусын төсөв дээрээсээ ч гэсэн хөрөнгө тавьж анхаарах зүйл бол энэ бидний хуучнаар ярьдаг нэ Тэмс техникум буюу хүмүүстэй ингээд мэрэгжлийн ур чадвар өгдөг сургалтуудыг илүү түлхүү хөгжүүлэх ийм оо төсөл оруулж ирж байгаамаа. Энийгөө хийхдээ бид нар энэ бусад оо солонгосч өгч юм, японч өгч юм уу энд орнуудад амжилттай хэрэгжсэн тэр хөтөлбөрийг одоо Монголд оруулж ирээд хэрэгжүүлээд нөтгшүүлээ явуулъя гэгээд ийм л одоо чиглэлээр энэ дээр оруулж ирсэн байгаа. Энэ бас амжилттай Монголд бас хэрэгжээ явж байгаа юм байна. Энийгээ бүх аймагуудад жигд оруулж иржээж энэ одоо боловсон хүчин бэлдэх ажлыг бол бэлдээ гэж байгаа. За улсын төсвөөс санхүүжих за хувь төр хувийн хөвчлийн түншлэл зээл гээд ер нь сангийн яамта за манай яам эднэр бол нилээд хамтарч сууж ажиллаад энэ санхүүжилтийнхээ схемүүдийг нилээ сайн бодож бол гаргасан. Ер нь төр бол өөрөө хувийн хөвчл хамгийн сайн хийчих зүйлийг бол хийхгүй байна. Хувийн хөвчлийг илүү дэмжнэ гэдэг зарчмыг бол хатуу баримталж байгаа. Энэ засгийн гоё эрдэнэ засгийн газар бол ер нь төр өөрөө хийх юм аль хий, хувийн хөвчлөлд илүү сайн хийчих зүйл рүү төр оролцохгүй гэдэг бодлогыг бол хатуу баримталж явж ирж байгаа гэдгийг бол би хэлмээр байна. Тэгэд нэг урд өмнө хийгдсэн ажлуудаа дуусгах ийм чиглэлийн зүйлүүдийг бол
энэ дээр бол нэлээд сайн оруулж ирсэн байгаа гэдгийг хэлээ. Тэгээд хувийн хөвшил сайн хийх зүйлүүдийг бүгднийг энэ дээр хувийн хөвшил нь хийнэ гэд оруулаад өгсөн байгаа гэдгийг бас хэлээ. За тэр түрүүн төрийн оролцоо ихтэй дэнэ гэдэг зүйлийг л би хэлсэн л дээ. Энэ чи өөрөө явсаар байгаа засгийн газар өнөөдөр авилгатаа тэмцэж байна гэдэг юм. Энийг олон нийт бас дэмжиж байгаа хэрэг авилгатаа тэмцэх зүв. Тэгэхээр энэ авилгын үг үндэс чинь тэр даргын гарын үсгээр асуудал шийдэгддэг тэр тогтолцоонд л байгаа шүү дээ. Төсөв нэмэгдээд байгаа, төрийн өмч нэмэгдээд байгаа нэг талаараа нөгөө талдаа авилгатаа тэмцэж байна гэдэг. Энэ хоёр чинь одоо яг үг үндэс ядуур шалтгааныг үзүүл ийм зөрчилтөө логик зөрчилтөө хоёр зүйл одоо яриад байгаа шүү дээ. Яг одоо энэ дээр төрийн өмчийн оролцоо нэмэгдээд байгаа, төсөв нэмэгдээд байгаа. А нэг гараараа болохоор авилгыг бид нэр завчнаа л гэдэг. Энэ ч одоо сүулдэ баг ингээд хутлаа хэлбэртэлж үнэхээр л авилгыг бууруулыг гэвэл та нарын энэ төсөв төрийн өмчийн оролцоол эрс бууруулж ихнээсээ үг үндэс язгуураараа л буурна штт. Тэгэхээр энэ дээр бол нэг тийм яг бодит тоо баримт жаахан харагдахгүй байгаа л харамсалтай.